Альмас movie guide. Командра гэдгэн бол ерөөхдөө дэлхийг хэлж байгаа. Командрагийн ертөнцид эрт дээр үед хүмүүс болон үлгэрийн шидэд луунууд хамтдаа амьдардаг байжлтэй. Луунууд дэлхийн ертөнцийн их тайван амар амгалан байдлыг хадгалдаг. Нэг ясанда хамгаалагч нар байсан хэрэг. Хар цагаан үргэлжийн мөнхөд нэгэн зэрэг оршин тогтнож хамтдаа байдаг шиг луунуудын эсрэг дрүүн гих сүудрийн чөтгөрүүд гарч ирсэн. Тэд замдаа таарсан хүрсэн бүхнийг чулуулгаж хувирах аимшигтай хүчтэй бөгөөд дэлхийн ертөнцийн амьтай бүхнийг чулуулган хувирах сүүлчийн замд нь Командрагийн хамгийн хүчрхэг луу болох Сису сүүлчийн хүч ашиглан дрүүнүүдийг даран зогсоосон түүхтэй. Дрүүнүүд үгүй болоод хүн амьтад бүгд эргэн хэвэндээ орсон ч зөвхөн луунууд л чулуу хөвөрөө үлдсэн байна. Луунуудаас үлдсэн цорын ганц зүйл гэвэл агуулуу Сисугийн мөнхөд гэрэлдэх шидэд болор бөмбөл гэл байж. Логийн шид төчнөөс үлдсэн ганц зүйл буюу гэрэлт болрыг авахын төлөө хүмүүс хоорондоо тэмцэлцээр л. Одоогийн байдлаар бол логийн бөмбөлөг манай гол дөрөв яхан болох Раягийн улсын эзэмшилд байгаа. Болор бөмбөлөгний хамгаалагчаар Раягийн аав байгаж хизээ нэг өдөр Рая энэхүү чухал үргийг өвлөн авах юм. Аав нь бол уг нь аль болох бусад улс орнуудтай эвтэн найртай байх гэж хичээгээд нөгөө хідэ найранд орж мураад тэгж нэг таван үндэст нэгэн дээвэр дор цуглах өдөр ирлээ л. Рая өөр нэг хүчирхэг омгийн өв залгамжлагч болох Намарыг их охинтой чухам зузуд боллоо. Раяч луунууд гэхээр л үхэх шахдаг тэдний талаар бүгдийг судлах дуртай донтор шахуу охин болохоор өөртөө нэгэл сонирхолтой үе тэнгийнх нь охин гарч ирсэнд бөө баяр. Сүүлдээ бүр дэндүү тоглоод догдол сэтгэлдээ хөөрч захирч чадахгүй. Бусдаас хамгаалах ёстой байсан логийн болор бөмбөлгөө дүнгэж сая танилцсан шал танихгүй мэдхгүй харийн хүмүүс бөмбөлгийг харуулад наадин. Гэхдээ нүүдүүл нь яах вэ? Хүмүүс л юм чинь бүгд өөрсдийн улс устд авахар санаархаж булаацалдаж байгаад унгаа тагалчих нь үсттэй. Болрыг дөнгөж хагалгүйгүй юу? Сүүдрийн хүчээр амтай бүхнийг занл хийдэг дрүүнүүд гарч ирээд бүгдийг залгиж Раягийн аавдч хүртэл өршөөл үзүүлсэнгүй. Энэ бүхэн болсноос хойш 6 жилийн дотор гэхэд Командрагийн ертөнцийн бараг л бүх ус хэрэгж дууссан. Цөл ган ачхаас бүрдэх орчлон болж хувирхан тэр. Рая ганцаараа логийн сүлч удам Командрагийн сүлчийн найдвар болох Сисүгэх лог хайсаар. Зээ Сисүг бол олчдгийм байна. 6 жил хайсны эцэст олсон болохоор Рая бүр бөө баяр. Та шидэд л юм чинь өөр зөндөө олон болор бөмбөлөг хийгээд дэлхийн дрүүнүүдээс аврын үсттэй. Сүүлд угаасаа таал ганцраа ид шидэ ашиглан бүх дрүүнүүдийг дарж байсан штэ. Одоо тэгч хийчтэй гэсэн чинь ноу шүү дээ гэдгийм. Хичээл дээр группер бие даалт хийхэд юу ч хийлцдэггүй хэрнээ. Самбрын урд гараад сайн арчихдаг нэг баачка байдгаа да. Одоо тэр нь биел байсан юм л. Сису бол ерөөхдөө тийм л гэсэн үг. Нэг их юм хийгээгүй зүгээр л бүх зүйл тулсан үед бусдынхаа хүчийг зээлж байгаад нэгтгэхэд нэг бол дрүүнүүдийн эсрэг ашигласан тэр үйлчлэлтэй чавс. Одоо ингээд болор бөмбөлгийн бусад хэсгүүдийг цуглуулах ажилд орлоо. Болрын эхний хилтер хийж яах вэ? Угаасаа Раяд байсан. Хоёр дахь агархайг харин өөр нэг улсын цахирагч тэмрээд өгсөн байгааг олж авлаа. Сайн нь байхад саарнч ус байдгийн чамаар Раягийн мөрөөр намаарий дагаж ирж таарлаа. Дараагийн хилтерхийг авах гэж бас бөөн цодон. Ямар тач тэгээ чадхан чадлаа. Харин нэмээд бонуснд нь яг юу гэдэг нь мэддэхгүй 3 жижиг амтан нэг нинджа шиг жаалхүү дөрвийг адал явдалтай нэмлээ. Мэдээж энэ аялуудаа усан онгоцоор хийж байгаа болохоор онгоцны ахмад бас нэг бацаан бий. Юу тач 3 хилтер хийдэ боллоо та. Дараагийн овогт очтол намаарын бүр нэг айрма дагуулад ирчихсэн манай хэдийг дээлэхэд Сису бүр сүулдэ тисгэ байгаад буцаж логийн дүрт хуурж намаарыг айлгаж ивж Рая аварлаа шүү. Манай аяллийн багт хамт явсан хідэж бас Сисүг домогтлоо гэдгийг нь сайл ухаарцгаагаад мөргөж зөргөд аюул. Намарыч бас уг нь хар багаас луунуудыг шүтэж дээдлж ирсэн хүн болохоор энэ асар удаан хугацааны дараа жинхэнэ луу хараад сэтгэл нь жаахан ч болов өөрчлөгдсөн бололтой. Инхийн хилцээр хийж хідүүлээ уулзсан энэ төр гэдэг юм байна. Рая Сису хоёр гинэн цайлган дэндсэн ус итгээд очил. Нөгөөх нь урдаас нь нум сум буу гаргаж ирээд л сүрдүүл нүцтэй. Далчиис нь дарваас харна ууш сум алдаад Сисүг онцдгийн өгсөн амт нь мэддэхгүй усны гүн рүү живэл алга бол. Ингиж сүүлчийн лөө үгүй болсон болохоор дөрөвнүүд ч тэрийг нь мэдэрч гарч ирээд хамаг амтныг чулуу болгоно гэж мэдээж уур хилэнгээ барж ядсан Рая намаригийн улс руу дайраад л орсон. Сүүлдээ бүр энэ хоёрын тулаа хинт ч ямар ч хамаагүй падлиг боллоо. Эргэн тойрны бүх хүнийг чулуу болгоод хамаг байшин барьлах эвдэрч сүйдэж нураад болор бөмбөлгийн сүүлчийн хилтерхийдэ байсан хэд мэн дөрүүнүүд чахагцсаар нуруу нуруундаа толлоо. Нэгний алангаа алдаж тулдаад байсан Рая намарын хоёрч тавлантайгаа эвлэрч болор бөмбөлгийг сүүлчийн удаа бүтэн болгож эвлүүлээд хорвоод ирэх сүүлчийн хүн чулуу болж хувирваа гэж. Ингээд л бүх юм дуусав гэтэл бөмбөлөг дахин гэрэлтэж эхэллээ тий. Гинтгэн л пис гэж тесэрч ясаад бүх дөрүүнүүдийг устгаад савссан уур энержийн үүл болж мандаад бороо орж бүхнийг буцааж хувиргалаа. Луунууд ч дахин сэрсэн байна. Мэдээж манаас Сисүү тэр нь гол дунд нь дүүл нисч бол байдаг бол байгаа гэж. Хорвоо дэлхийг дэлхийг нь
Хорво командраг тэнэр харанхуугаар бүрхэж чулуу болгон хуургаж байсан дөрүүнүүдийг дарсан ийм нэг хөөрхөн түүхэл байлаа да. Дөрүүнүүдэд хайртай дотны хүмүүсээ алдсан байсан. Бүх хүмүүс гэр бүлийнхэнтэйгээ эргэн уулзалтаж баярын нулимс унгаастай. Раяч чулуу болсон байсан автагаа эргэлж уулзаад одоо л ингэж Раягийн авийн бүх командраг нэг болгож нэгтгэх мөрөөдөл бэлэлээ олвоо гэж. Альмас Movie Guide.